Mobicom-ын урьдчилсан төлбөрт үйлчилгээний хэрэглэгчид 2500 болон түүнээс дээш нэгжээр дансаа цэнэглээд тухайн өдрийн iPhone 6 гар утасны төлөө өрсөлдөх эрхтэй болно. Харин дараа төлбөрт хэрэглэгчид ашиглаж байгаа багцаас хамааран 7 хоног бүрийн даваа гарагт урамшуулалд оролцох эрх нь ялгаатай олгогдоно. Тэгэхээр урьдчилсан төлбөрт хэрэглэгчид маань одоо цэнэглэлт хийх болгонд нь одоо эрх ирнэ. А мөн дараа төлбөрт хэрэглэгчдийн маань багцаас хамаараад тодорхой хэмжээний эрхүүд бол очих болно. Тэгэхээр эдгээр эрхүүдийг та 399 гэсэн тусгай дугаарлаа явуулснаар танд сугалаанд оролцох одоо код ирэх болно. Аяны супер шагнал Land Cruiser 200 автомашиныг 9 дэх 7 хоног буюу үндэсний их баяр наадмын өмнө тодруулна. Урамшуулалт аянд 8-аас дээш эрх идэвхжүүлсэн дараа төлбөрт хэрэглэгчид оролцох боломжтой юм а. Ялагчдыг энэ сарын 19-ноос 7 хоног бүрийн мягмар гарагт Монголын үндэсний олон нийтийн телевизээр 21 цаг 5 минутанд шууд тодруулна. Урамшууллын хугацаа ирэх 7 дугаар сарын 7-ны хүртэл үргэлжлэнэ. Мэдээллийг Mobicom.mn цахим хуудасаас аваарай.